халуухан насны ирчтэй, хийж бүтээхийн ирчтэй, оюуны их бяртай, ориглон хүсэл тэмүүлэлтэй зөвхнөөдөө Монгол залуусын заяанөөдөө оршигээ. Монголын залуучуудын холбоо. Өнгөрсөн 5 дугаар сард Монголын залуучуудын холбооны санаачлагын дагуу улсын хурлд залуучуудыг дэмжих лобби бүлэг байгуулагдаад байгаа. Тухайн бүлгийн эрх зүйн зохицуулалт болон цаашдын үйл ажиллагааны тухайд уулзалтын үеэр яригдсан байна. Бас төрөөс залуучуудын талаар баримтлах бодлогын баримт бичгийг боловсруулж улсын хурлаар батлуулах, олон дахь хуулийн төслүүдэд залуучуудын дуу хоолой санал бодлыг тусгаж байх талаар санал солилцсон байна. Монголын залуучуудын холбооны түүхэн замналтай салшгүй холбоотой Монголын залуусын түүх эвлэл болох 89 жилийн түүхтэй залуучуудын өмнө сонин 2012 оны 4-р сараас нийтлэлийн шинэ бодлого, шинэ өнгөтөрхтөөр 24 өрөнгөтөөр орчин үеийн залуусын хэм маяг сонирхол нийцүүлэн гарч ирлээ. Би авилгын талаар мэдэхгүй, мэдхийг ч хүсэхгүй байна. Залуучуудаа битгий аваараа, битгий өгөөрэй. Авилгагүй ирээдүйн төлөө хамтдаа. Спортоор одоо хичээлээрэй гэж бас уриалмаар байна. Бид хийхгүй бол хэн хийх вэ? Одоо хийхгүй бол хизээ хийх вэ Монголын залуучуудаа та бүхнийг уриалж байна. Өнөөдөр хамтдаа залуучууд бид чаднаа гэдэг энэ танхимдаг цангид нэгэн дуу хоолойгоор хийдэг гэж бодож байна. Монголын залуучуудын холбооны дэргэдэх залуу дугуйчин клуб нь 2012 оны 8 дугаар сарын 10-нд үүсгэн байгуулагдсан бөгөөд залуусыг чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд уриалан дугуй сонирхогч залуусын дунд амралтын өдрөөр дугуйн аяллыг зохион байгуулсаар байна. Би бол Монгол улсын залуу иргэн. Би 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 Монгол улсын залуу иргэн. Монголын залуус монголоорон гойдгоо. Жиргээ хараа зарганда хиймэрсүүлдэн даатгсан Монголын залуус хурдтай байх нэ. Улсын цулгууд залуу хүчтэн наадмын төрөг авлаа. Монголын минь залуус хүчтэй байх нэ. Татсан ном нь онцтой мэргэн байлаа. Монголын минь залуус мэргэн цэцэн байх нэ. Монголын залуучуудын холбооны Хятадын коммунист залуучуудын эвлэлтэй олон жилийн бат найрамдалт харилцаатай ба 1999 оны 8 дугаар сард Монголын залуучуудын холбооны төлөөлөгчид бүх Хятадын залуучуудын холбооны удирдлагуудтай дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулснаар үйл ажиллагаагаа шинэ түвшинд гаргах гэрээнд гарын үсэг зурсан билээ. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд 2012 оны 9 дугаар сарын 5-наас 11-ний хооронд Хятадын коммунист залуучуудын эвлэлийн нарийн бичгийн дарга удирдлага болон төлөөлөгч 60 залуу манай улсад айлчилсан юм. Монголын залуучуудын холбооноос 2012 оны 3 дугаар сараас өнөөдрийг хүртэл авилгын эсрэг аяныг зохион байгуулж төрийн болон төрийн бус байгууллага, их дээд сургууль, хувийн хэмжлийнхнийг авилгагүй байгууллагад нэгтгэхэд байна.
Монголын залуучуудын холбооны зүгээс улсын хурал дахь залуучуудыг дэмжих лобби бүлгийг байгуулж, тус бүлгээр дамжуулан төрөөс залуучуудын талаар баримтлах бодлогыг боловсруулж батлуулах. 2012 оны 10 дугаар сарын 14-нд улсын хурал дахь залуучуудыг дэмжих лобби бүлгийн анхны хуралдаан амжилттай болж, бүлгийн дарга, дэд дарга, бүлгийн үйл ажиллагааны журам зэргийг хэлэлцэн батллаа. Монголын залуучуудын холбоонд цус сэлбэлт судлалын үндэсний төв, шийдлийн гарс төрийн бас байгууллагатай хамтран цусны донорын игнийг өргөжүүлэх үндэсний хөтөлбөрт гар бие оролцсон. Тус аяныг дэмжиж Монголын залуучуудын холбооны удирдлага болон ажилтан залуус цусаа бэлгэлж залуусыг уриаллаа. Уг аян 2012 оны 10 дугаар сарын 16-наас 19-ний өдрүүдэд Монголын залуучуудын холбооны төв байранд зохион байгуулагдсан юм. Монголын залуучуудын холбооноос хүүхдийн паркын газраас эзэмсэж буй нэр бүхий компаниудын захирлуудаас тодруулах хүсч албан бичиг илгээсэн бөгөөд олон нийтэд ил дотор харуулахыг хүссэн. Гэвч эдгээр компаниудаас албан ёсны хариу ирээгүй тул энэ асуудлыг хүндсэн паркын аврыг хилцүүлэхийг төрийн ордны иргэний танхим зохион байгуулсан юм. Хотын залуус болон нийт ард иргэдийн эрүүл зан үйлийг дэмжин хөдөлгөөний идэвхтэй байлгах, спиртлэг бус спортлог уриалгад нэгтгэх спортлог Улаанбаатар үйлдвэрлэлийг зохион байгуулсан. Үндэсний өг өдрийн хүрээнд Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч А. Мөнхбат хүмүүнлэгийн ирээдүйд төрийн бас байгууллагатай хамтран 105 дугаар дунд сургууль дээр очиж сурагчдад өглөгч мод номыг бэлэглэж чин сэтгэлийн яриа өрнүүлж лекц уншсан. Мөн залуучуудын хүмүүнлэгийн хорооноос санаачилсан бүгдээрээ дулаан өвлжийн аяныг эхлүүлж 50 орчим хайцаг хувцсыг амьдралын боломжгүй хүмүүст бэлгэллээ. Монголын залуучуудын холбооноос санаачлан Монгол улсын ерөнхий сайдын эвэлдэр зохион байгуулагддаг Монгол улсын иргэний ангаа урах ёслолыг 2012 оны 11-р сарын 12-нд төрийн ордны их танхимд 10 дахь жилдээ зохион байгууллаа. Энэ өдөр нийслэлийн тэргүүний 850 сурагч, төрийн ордон зөвлөрч, Монгол улсын иргэний ангаа ургиж, тэргүүний 37 сурагч, улс төр, соёл урлаг, спорт, нийгмийн салбарын шилдэг төлөөлөл болсон алдартнуудаас иргэний үнэлгээ гардан авсан юм. Монгол залуу хүний мөрдөх авилгын эсрэг 14. Сэрэг цаг боллоо залуусаа. Дайн улсын алдарт Майкл Лоренс дураг хамтлаг Монголд ирж 2012 оны 12 дугаар сарын 7-8-нд UB Palace-ын концертын их танхим тоглолтоо хийж Пениттэйгээ уулзсан билээ. Энэхүү гайхамшигтай хамтлагийн тоглолтыг эх орондоо үзэх боломжоор Ивенто хязгаарлагдмал хариуцлагатай компани хангасан бөгөөд ерөнхий зохион байгуулагчаар нь Монголын залуучуудын холбоо ажиллаж хүсэн хүлээсэн олон хүний мөрөөдлийг биелүүлж чадлаа. Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэгдөржийн сүргэж амьдарцгай уриалгыг дэмжин Монголын залуучуудын холбоо залуу удирдагч сан Монголын улс төрийн эдийн засаг бизнесийн оны залуу тодруулдаг Next Stop-ийн ажиллагаа 20 дахь жилдээ харин 2012 оны залуу хэн байх вэ? Шилдэг залуу тэргүүний залуучуудын хар шин адам. Улирын өнгөрч буй 2012 онд байгууллага бүртээ шилдэгээр тодорсон тэргүүний залуучууд урлаг спортын залуугуудын нэгдсэн хүндэтгэлийн ёслол.
халуухан насны элчтэй, хээж бүтэхийн эрчтэй, оюуны их бэртай, ориглон хүсэл тэмүүлэлтэй зөвхөн өөдөө Монгол залуусын заяан өөдөө ор шигээ. Монголын залуучуудын холбоо